За өдрөө юу яцгаан Dream Fest-ийн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд энэ удаагийн хичээлээр та бүхэнд хэрхэн After Effects дээр өөрийн аудио плеерээ буюу аудио тоглоулагчийг одоо хэрхийг талаар хичээл орох гэж байна. За тэгэхээр энэ хичээлийг бас нэлээд хүмүүс хүссэн. Тэгээд янз янзын тэр YouTube дээрээсэн тэгээд юмдыг явуулаадсан болохоор та бүхэнд бас их таалагдж байгаа бах. Тэгээд тийм учраас би та бүхэнд одоо энийг яаж хийх талаар хичээл орох гэж байна. За тэгээд та бүхэн зав гарахаараа хийж өгнө гэсэн. Тэгээд өнөөдөр нэг зав гарлаа. За тэгээд хэдүүлээ эхэлцгээе. За тэгээд юуны түрүүнд хэдүүлэнд нэг дажгүй фонт хэрэг болно. За тэгээд юу гэсэн da font.com руу ороод үзээрэй. Тэгээд миний бодлоор хамгийн их хэрэгэлсэн гээд топ гээд шууд оронгууд яг нэг энэ фонтны энэ юмнууд нь байгаа. Тэгээд таалагдсан фонт аваад тэгээд компьютерийнхоо C-ийн Windows-ийн фонт дотроо хуулж тавих хэрэгтэй. Гэхдээ зөвхөн фонт гэсэн нэг тусгай нэг хэсгийг фолдертой нь хуулж тавьж болохгүй. Тэгэх юм бол суухгүй. За тэгэхээр юм байна. За тэгээ өшөө нэг фонтны сайт нь болохоор бас нэг ийм сайт байна. За тэгээд энэний most downloads гэдэг рүү н ороод. За тэгээ одоо уншин. За тэгээ энэчнээс таалагдсан одоо миний бодлоор энэ хамгийн их татагдсан фондууд байгаа шүү. Тэгээд энэчнээс шууд нэг дажгүй гэсэн фондыг аваад тэгээд суулгаарай. За тэгээ хоёрдугаарт дажгүй арын фон хэрэг болно. Хэдүүлэнд нь миний ихэнх харснаар бол дандаа л эмгтээчүүдийн зурагнууд байсан. Тэгээд ер нь их том хэмжээтэй зураг хэрэгтэй. Хэдүүлэнд нь за би зөв ийм яг энэ wallpaper гэж хайсан. Тэгээд хэмжээг нь харах юм бол дандаа 1080 эсвэл тэгээд 2000 за тэгээд тухайн хэмжээндээ таруулаад нэг ийм том зургууд байна. За тэгээд шууд эхэлцгээе. За би шууд шинээр нэг шууд зургийг аваад за энэ байхад болох байх миний бодлоор. За тэгээд view image гэж ороод. За энд байна. За одоо энийгээ save гээд за би шууд дэлгэцэн дээр хадгалжээ. За одоо After Effects. За одоо хэдүүлээ дуугаа импорт оруулж ирэх хэрэгтэй. Тэгээ Ctrl I гээд өөрийнхөө дуртай дуугаа оруулаад за тэгээ дуу чи энд ороод ирнэ. За тэгэнгүүт хэдүүлээ энийгээ доошоогоо одоо энэ дээр тавиад өгчнө. За ингээд дууны юм нэгдлээ. За энийгээ төр зүрийн дээр болгочихъя. За энэ пул болгочихъя. За тэгээд тань хэрвээ таних ингээ анх удаа ингэ нэгдэж байгаа бол нэг юм жижигхэн дөрвөлчин байж магадгүй. Тийм учраас comp settings за тэгээ энэ дээрээ жишээ 1280 720 за тэгээ секунд өөрөө таарч өгсөн байгаа. Дууны секунд шууд. За тэгээ энийгээ хэдүүлээ демо дотор за одоо ингээд дуу бэлэн боллоо. За одоо дууныхаа wave-ийг харцгаая. За энийгээ доошоо. За одоо энд гараад ирнэ. За энд байна. Тэгээ зарим хүмүүс яагаад After Effects дээр дууг нь тавихаар явахгүй нэ гэдэг байгаа. За яагаад гэвэл энэ рендерлж уншааг байгаа. Тийм учраас та энэ дээр байгаа энэ нэг preview гэсний энэ хэсэг дээр дарахаар. За ингэхээр дуу нь явж эхэлнэ. Тийм учраас энийгээр ер нь хөвчлээ хийж явах хэрэгтэй. За одоо хэдүүлээ зураг оруулж ирцгээе. За тэгээд түрүүний зураг. За тэгээд энийгээ дээр нь тавьж өгөөд дээр нь. За одоо жоохон хэмжээг нь transform fit to comp. За таарчлаа. За одоо аудиогоо хийж өгцгөөе. За эхлээд шинэ solid үсгэн. За маус хоёроо дараа шинэ solid. За энийгээ хэдүүлээ audio нэг. За ингээд тавьчихна. За тэгээ effect generate за тэгээ audio spectrum гэдэг энэ байна. За төр зур дарын фоно төр зур хаачээ. За тэгээд одоогоор юу ч харагдахгүй байна. Ягаад гэвэл хэдүүлээ дууныхаа замыг зааж өгөөгүй байгаа. Тийм учраас хэдүүлээ энэ дээр дуугаа тааруулж өгөөд. За ингээд дууны одоо зам ингээ үслээ. За энийгээ цагаан болгох чи хэдүүлээ зүгээр шууд цагаан дээр шууд та өөрийнхөө хүссэн өнгөө сонгож болно. Inside color, outside color. За нэг юм байгаа. За тэгээд тэгснийхаа дараа хэдүүлээ энийгээ за нэг дугуй хэлбэртэй болгож болно. Одоо тэгээд та бүхэн YouTube-ээс үзсэн бол нэг сонио арга хэрэглээдсэн баг. Энэчнээс нэг эффект аваад тэр нэг дугууруулдаг эффект байгаа. Тэгээд тэрийг дугууруулахаар нэг
дээд талаараа нэг бүр ингээд урт болоод бүр нэг ядаргаатай нэг тийм байсан. Тэр бол үндэ буруу арга, үнийг хэлэх юм бол. За тэгээд зөв арга нь хэлж өгөө. Эхлээд mask аваад ellipse tool. За тэгээд хэдүүлээ энийг яг гол дээр навчиж өгөөд нэг дараад. За тэгээд alt shift-тэйгээ хамт биш shift-тэйгээ биш юм байна. Уучлаарай. Энийг нь хаяа мартчихад идэв. Одоо control shift-тэйгээ. За тэгээд миний бодлоор багцаагаар нэг энэ хвцаахт болох байхаа. Арай л хитрхи болчлоо. За одоо саяны үйлдэлээрээ. За нэг энэ хвцаа байхт болох бах. За одоогоор маск одоо ингээд таглаа хичлаа. За тийм учраас хэдүүлэнд нь маскын энэ эффект хэрэггүй. Тийм учраас энийг зөвхөн нон болгоод. За одоо энд нэг бяцхаа нэг зайлзааж өгье. За тэгэхээр ямар нэгэн эффект дээр ер нь дүрсэнд оруулах бол энэ pat гэдэг нэг хэсэг байдаг. Тэгээд тэрэн дээрээ зөвхөн маска зааж өгөхөд одоо төр зур маска ачээ. За одоо ингээд таны одоо юм тойрог хэлбэртэй audio reaction одоо ингээд бэлэн болж байгаа юм аа. За одоо энд нэг асуудал нь болохоор энэ хитрхи одоо ийм урт байдалтай байгаад байна. Тийм учраас хэдүүлээ энийг төр зур хаагаад за тэгээд start-ын хэдүүлээ жоохон ингээд өгчээ. За тэгээд одоо харцгаая. Тийм ээ. Одоо зүгээр. За одоо хэдүүлээ энийг жоохон нэмж өгөх хэрэгтэй. За хаана юу байгаа. За тэгээ нэг баг зэрэг нэмэлтүүдийг хэдүүлээ хийж өгцгөөе. За миний бодлоор аудио энэ нэг 2000 хавцаа. За тэгээд энэнийг нөшөө нэмж өгвөл нэг олон одоо юутай болох хэвээр. За энийг хэдүүлээ хайлттай тавьчээ. Энийг унтраагаад. За одоо хэдүүлээ энийг дахиад нэг жоохон баг зэргийн тоглоод үзье энэ хавар нь. За maximum height энийг хэдүүлээ өсгөөд өгчих юм бол гол аудионы одоо энэ долгион хэсгүүд эхэлнэ. За энийг хэдүүлээ пол болгоотгоё. За ийм байна. За одоо энийг дахиад нэмээд өгвөл яаж вэ? Харъя. За ингэхээр зузаан болж гарч байгаа. Илүү зузаан. Гэтэл бас сонирхолтой нэг урт төвшөнд юуроос очихгүй байна. За тийм учраас хэдүүлээ энэ side A and B гэдгийг зүгээр за B болгочих. Тэгэхээр гадна талаараа хэрвээ A гэх юм бол дотогшоо болно. За тэгээд maximum height-ийг ер нь жоохон нэмээд өгчүүл гэмгүү. Танд зүгээр таалагдчихвэл ямар ч байсан болно энэ бол за нэг 10,000 гуш нэг 9,000 хавцаа хахад нэг ер нь барагцаагаар дайчгүй юм шиг байна. За болж байна. За одоо жоохон нэмэлт заслууд за бас нэг жоохон энэ нэг энгийн нэг ганцхан юм байхгүй нь мэдээж. За тийм учраас хэдүүлээ энийг дахиад жоохон ер нь нэмэлт жоохон юмтай хэцгээ. За энийг дахиад нэг хуулчих. Ctrl D. За тэгээд хэдүүлээ за түрүүн дотгошоо оруулсан юм чи одоо дотор тал руу оруулчих. За тэгээд digital гэдгийг line болгоод үзвэл ямар шиг байна гэдгийг харцгаая. За ер нь дайжгүй байна. За тэгээд энэчнээсээ дахиад өнгийн сольж болно та хүсэх юм бол за энийг улаан ч юм уу за түрүүний хэдүүлээ арын фонтойгоо жоохон зохицолтлох байдалтай болгохыг гэвэл за дотор цагаан тэг гадна талын өнгөний сонголтоор аваад за нэг жоохон ягаан дууч байсан болно. Гэхдээ би цагааны сонгочих. Яг одоо цагаан бас цэвэрхэн харагддаг учраас. За одоо энэ дээр нэг хэдүүлээ нэг жоохон softness маягийн юм жоохон нэмж өгч болно. Эсвэл хасчих юм бол нэг юм тод цагаан байдалтай болно. За өшөө юу гэж болж байна? Хараадах. За дээд тал руу ороо. За line-ийн dots болгоод үзье. Хэдүүлээ тэгэх юм бол нэг юм цэгнүүд одоо гарч ирнэ. Гэхдээ энийг нь ер нь line болгочвол дээр байх. За тэгээд энийхээ хэдүүлээ энийг багасгаад өгвөл илүү сонирхолтой болж эхэлнэ. За харж байгаа. За энийг нь бас багасгаад өгч болно. Тэгэх юм бол энэ харж байгаа. Яаж хөдлөх нь. За тэгээд за нэг энэ хавцаа байвал зүгээр юм шиг байна. За тэгээд thickness гэдгийг нэг 2 болгочихъя. Тэгэх юм бол жоохон нэмгэн байдалтай бас дайжгүй харагдана. За ер нь нэг ч байсан яах вэ? Зүгээр нэг гоё жижиг нарийнхан.
За энийг дахиад нэг хуулчих. За тэгээ одоо гадна талын цэгүүдээ хідүүлээ гэж өсгөе. За хідүүлээ нэг нь dots болгоно. За тэгээд хідүүлээ нэг нь b болгоно. За тэгээд за энэ хэсгээр нь хуулахад бурууг нь сая яачлаа. Энэ доод талтайгаа хуулаад тэгээд дээшээ гаргана. За одоо энийг харин хідүүлээ. Maximum height-ийг өшөө нэмэд өгчнө. За тэгээд энийг dots болгох чинь. За ингэхээр дээд талтай ийм жижигхэн бөмбөлгтэй нэг иймэрхүү байдалтай болно. За та бүхэн ойлгосон байх. Тэгээд дуртай за хичнээнч ийм аудионы хэсгүүдийг нэмж болно. Гэхдээ та анхаараарай зөвөр гацаа тавил энийг тойрд болгоод ч хамаагүй ингээд хийгээрэй. Тэгэх юм бол арай л унших нь арай хурдан байх болно. Харж байгаа. За тэгээд эффект нэмэгдэх тусам таны компьютерыг гацж эхлэх болно. Тийм учраас сайн компьютерт бол ер нь нэг хамаагүй зүйл. Ер нь хичнээнэрч бол хичнээн нэмж болно. За ингээд гол хэсэг боллоо. За тэгээ голын хэсэг жоохон нэг хоосон харагдаж байна. Тийм учраас хэдүүлээ энэ дээр жоохон лого маягийн зүйл оруулж өгвөл зүгээр ах. За тэгээд би логоны хэсэг энд байна. За тэгээд энэ уулын энд оруулсан байсан юм байна. За тэгээ нэг S гээд за тэгээд би энийг жоохон rotation хийгдэхий. За миний бодлоор нэг хасах 40 градус баха. За энэ байна. За ингээд нэг голдоо нэг дайчгүй нэг аудиот болчлоо. За одоо энийг хэдүүлээ line идэгээ дахиад жоохон нэмээд өгчээ. Энийг нь багасгаад. За инхээр их дайчгүй болж гарч байгаа. Тэгээ энийгээ дахиад ч хамаагүй хуулаад энийгээ дахиж хуулаад хэдүүлээ энэ дээр нь дахиад жоохон оролцсон ч болно. Зүгээр нэг нь зүгээр цэнхэр байдалтай ч юм уу. За өшөө жоохон тод цэнхэр ч юм уу да. За тэгээд энийг нь ер нь багасгаад энийг жоо shift-ээр багасгаж. За ингээд нэг сонин байдалтай болж орж байгаа. Тэгээ учраас ингээд дахиад жоохон багасгажээ. За нэг нь авцаа. За боллоо. За одоо хэдүүлээ үгээ бичиж. За тэгэхээр за Dream BSD audio reaction хичээл хөдөө. За нэг иймэрхүү. За тэгээд энийг хэдүүлээ хаанч тавьж болно хүсэх юм бол зүгээр энэ толгоонлоо энэ зүгээр шууд хамаагүй ингээд томор тавьчих. За тэгэхээр арын фон жоохон тод байна. Тийм учраас хэдүүлээ энэ дээр зүгээр curves шууд нэмээд өгчээ. Тэгээд энэ дээр нь зүгээр хэдүүлээ жоохон багасгалттай. За арын фон заавал тэр байгаар байх албагүй. Зүгээр хэдүүлээ жоохон багасгаж өгсөн ч болно. За тэгэхээр энэ дээр жоохон бичиг маань жоохон цагаар тэгээд уншихад жоохон хэцүү байна. Тийм учраас хэдүүлээ жоохон арга хэмжээ авахгүй бол энэ дээр болохгүй. За тэгээд ер нь би сая энэ өмнөх энэ дээрээ ч бас нэг анд орцсон байлээ. Тэгээд мартцсан байлээ. Ер нь мартсан тал руугаа. За тэгээд layer за одоо Photoshop шиг яг stroke гэд оруулаад өгчий. Тэгээд энэ доод талцсан stroke гэд энийг хэдүүлээ харт дээр тааруулж өгөөд. За миний бодлоор баригцаагаар нэг байх тангалттай байх. За тэгээ offset-ийн нэг энэ авцаа. За нэг иймэрхүү. Тийм ээ. За тэгээд аудионы нэг жоохон засал маслыг хийхийг хүсвэл тэгээд хийчих болно. За хараатах юм. Энд дахиж жоохон maximum height жоохон өгч. За тэгээд энэ offset limit-ийн бодлоор нэг энэ авцаал гой том байх хэрэгтэй бас. Энийг нь багасгасан ч болно. Тэгэх юм бол бас нэг том харагдах байдал нэгсэн.
би нэг нь арай л хэсэгч шиг боллоо сая. За одоо хэдүүлээ нэг хараатгая. За энэ лого байна. За тэгээд энэтэй хамт layer pre-compose. За энийг хэдүүлээ за энийг өрнөхч зүгээр ямар хаа байна. За тэгээд одоо хэдүүлээ энийг хүсснээрээ хаа дуртай газараа тавьж болно гэсэн үг. Заавал голд байх хэрэггүй. Зүгээр нэг юм явцаач юм уу. За тэгээд энэ буцааж ороод энийг засч болно. Яг шууд хар цагаан дээр ч юм уу шууд. Зарж байгаа. За энийг өшөө хэдүүлээ энэ дээр юу вэ? Хараатгая. За start end maximum height bands. За энийг дахиад жоохон засчмаар байна. Тийм учраас энэ дээр нь ер нь нэг жоохон багасгах талдаа болгож өгөөд thickness-ийг жоохон нэмж өгөөд за нэг иймэрхүү. За ингээд одоо хэдүүлээ нэг үзцгээе. За тэгээ энийг рендерлж дуусны дараа тэгээд та бүхэнд үзүүлье. За ингээд рендерийн нэг жоохон хэсэг ингээд дууслаа бас үсрээд 2 минут болох шиг боллоо. Тэгээд зүгээр сонсч үзцгээе. Яг нь энэ дээр би third дээр нь тавьчлаа. Зүгээр бас нэг эн чинь бас нэлээн бас нэг ачаал авдаг бас нэг програм болохоор та бүхэн зүгээр хөдөлж гинөө үгүй юу гэдгийг бас харуулах гэж оролдлоо. За тэгээд одоо үзцгээе. За болж байна. Тэгээд яагаад гадна тал нь ингэж хөдлөхгүй нэ гэж бодож байгаа. Яагаад гэвэл мэдрэгч хэсэг нь одоо энэ хэсэг нь яг сайн харах юм бол энэ хөдлөж байгаа. Зүгээр би энэ дээр нөгөө юуг нь багасгасан учраас одоо энийг мэдрэгч maximum height. За мөн энэ хэсэг нь offset гэдэг энэ хэсэг ч юм. За нэг энэ итрэн багасгацсан болохоор одоо жишээ нь энийг нэмээд өгөх юм бол бас нэг өөр болно. За тэгээд сайн харах юм бол за жишээ нь чанга хэсэг дээр ингээд өөрөө ингээд задраад эхэлнэ. Зарж байгаа. За энэ ямар ч асуудалгүй бас гоё боллоо. Тэгээд энэ дээр өшөө за жоохон энтэй нэг жоохон тийм болсон байгаа. Гэхдээ энэ бол зүгээр энгийн хэсэг. Зүгээр энэ тохиргоонуудыг та бүхэн хараад аваарай. Зүгээр нэг иймэрхүү. За нэг энгийн бий гээл. За мөн энэ дээр glow оруулж өгч болно. Glow энэ дээр бичээд. За тэгээд бас нэг version 2 гэж нэг хийсэн мэдж байгаа. За нэг энд байна. Энд нэг цагтай. За тэгээд доошоо тэгээд жоохон цасан ширхтэй ч юм. За нэг иймэрхүү. За тэгээд энэ бол нэг хийхэд нэг асуудалгүй зүйл. Яг нь цасны хэсэг дээр л жоохон ажиллах хэрэгтэй. Нэг энэ particle гэдэг нэг энэ хэсэг дээр. За тэгээд рендерлэх вэ гэж нэг асуудал гарч ирнэ. Хэдүүлэнд нь за би нэг устгаадах. Зөвөр уучлаар. Бурууг нь дарж байна. За рендер. За энэ рендерлэх вэ гэж асуудал гарч ирнэ. Тэгээд pre-render гээд за тэгээ газраа зааж өгөөд за тэгээ энийг ави юм уу эсвэл quick time дээр тааруулж өгд болно. За тэгээ газраа зааж өгөө render. За тэгээд компьютер хүчин чадлаас шалтгаалж энэ нэлээд удах болно. Тэгээ хэрвээ эффектээс хэрэг эффект оруулсан. За тэгээд тэрнээс шалтгаалж бас удах болно. За минийх бараг цагаар нэг 40 минут болсон яг нэг иймэрхүү рендер нь. Тэгээд багтаамж нь болохоор 17 гига болсон баха. Нэлээд том. Ердөө нэг хэдхэн минут байж. За тэгээд нөгөөх нь болохоор харин 30 гига. Энэ цасан ширхэгтэй нь болохоор. Тэгээд яаж энийг одоо яаж багасгах вэ гэдэг нэг асуудал гарч ирнэ. Ер нь After Effects дээр хийж байгаа юм болгон дээр тэгж гарч ирэх болно. Тэгээд тэр нь болохоор энэ Pre-Studio гэдэг байгаа. За энэ нийт дээр зүгээр үнэг байгаа шууд татаж аваад суулгаад болно. Тэгээд энэ AVX нэг хэсэг дээр нь ороод за тэгээд яг тааруулаад 700 HD энэний тааруулаад газраа зааж өгөөд файлаа оруулаад added files. За тэгээд рендерээ дарчих энэ convert гэдэг. Тэнгуут 17 гига ч нэг өсрэл нэг 60 юм уу эсвэл нэг 160 эцтэй болно.
160 мегабайт хэд дахин бүр багассан. Тэгээд YouTube юм уу, Facebook гэдрээр оруулахад ямар ч асуудалгүй одоо байх болно. Тэгээ HD-ийн чанар унахгүй нэгт хоёрт бага багт амжилт болно. За тэгээд энэ дээр гарсан энийг үзхийг хүсэж байгаа бол за Facebook дээр байж байгаа. За энд нэг нь байна, энд хоёр дахь нь байна. За тэгээ энийг үзүүлээрэй. Тэгээд би энэ дээр зүгээр татж өгөхөөр тавьсан байгаа. За ямар ч асуудалгүй. За тэгээд гоё зураг сонгоод, гоё фондуудаа сонгоод тэгээд After Effects CS3-аас миний бодлоор дээшээ голвол та нэг 100% одоо хийх боломжтой. За тэгээд энэ хичээл та бүхэн таалагдсан байх. Тэгээд дараачийн хичээл хүртэл төвчөрдүүлж байгаарай. За тэгээд болж өгвөл би илүү сонирхолтой хичээлүүд оруулж явах болно. Тэгээд subscribe хийж мөн лайк дараарай. За тэгээд дараа уулзлаа. Түр баяртай.